За минь цай байцгаанууд гэр шинжлэх бичлэгтэй тавтай морил. Тэгэхээр энэ удаагийн бичлэгээр би юу хийх вэ гэхээр өнөөдөр бол 2025 оны 3 сарын 9-ний өдөр би энэ бол ямар нэгэн тийм төрсөн өдрийн влог бичлэг бол биш, тусдаа бичлэг. Яг нь төрсөн өдрийн влог энэ цаашаа ингээд ороод явчих байх мэдэхгүй байна. Хийх юм уу хийхгүй юм сайн мэдэхгүй байна. Тэгээд яг юуны тухай бичлэг вэ гэхээр би 20 нас хүрсэн болохоор 21 нас хүртлээр хийх 10 зүйлийн ийм жагсаалт гаргасан байгаа. Одоо энд яг та бүхэнд ингээ харагдаж байгаа хгүй 1-ээс 10 хүртэл ингээ бичигдээд ингээ харагдаж байгаа баха. Эдитер маань оруулсан баг. Эдитер маань биелдээ тийм. За тэгж яах вэ? Тэгээд ямар ч тач 20-с 21, тэгэл 21-ээс 22, 22-оос 23, 23-аас 24, 24-өөс 25 гээд ингээд явна. Тэгээд ямар ч тач энэ бол хамгийн анхных нь. Тэгээд энэ бичлэгийг би магадгүй жилийн дараа үзэхэд одоо энэ дээр харагдаж байгаа жагсаалтанд байгаа зүйлсээ тэгээ хийгээд дуусгацсан бүгднийг хийсэн байна уугүй юу гэдэг дээрээ дүгнэлт хийгээд видео бас хийн. Тэгээд бас энэ 10 зүйлийг хийж байгаа видео бас энэ одоо энд харагдаа 10k савтай болох, дуу хийх 100 бичлэгтэй болох. Тэгээд юу вэ? Найзахгүй болох юм. Энийг хэн бичсэн бэ? Би бичсэн тий. За тэр ч яах вэ? Ямар ч тач энэ зүйлүүдийг ингээд хийх болно. Тэгээд надтай үргэлж хамт байдаг та бүхэнд баярлалаа. Бид одоо ингээд 2000 гуулаа болж гин. Болж гин л та. Тэгээд удахгүй 3000 гуулаа, тэгээд 4000 гуулаа, 5000 гуулаа, 6000 гуулаа гэдэг ихсээд явах байх гэж би найдаж чинь. Ортой энэ удаагийн бичлэг ингээд дуусгаж гин. 20 настай 2000 савтай лавга байна. Одоогийн байдлаар. Тэгээд энэ бичлэгийг үзэж байгаа 21 настай ямар нэгэн хідэн к савтай ч юм уу хэвэндээ байгаа савтай лавга үзчихвэл чи энэ дарагдж байгаа 10 юмаа бүтээж чадсан юм уу гөгшөө ой. Чамд найдаж байгаа шүү гэж хэлэн цаашаа би өөртөө найдах юм уу найдахгүй юм. Чи ер нь энэ бичлэгийг үзээд өөрийнхөө 20 настай харж байгаа бах тэгээд 30 настай би бас энийг үзчихэж ч магадгүй юмыг яаж хэлж мэдэх вэ. Тэгээд энэ удаагийн бичлэг энэ хүрээ дууслаа. Тэгээд энд харагдаж байгаа 10 зүйлийг хийсэн видео тун удахгүй ороод явах байхаа гэж найдаж байна. Тэгээд миний бичлэгтэй байнгын хамт байдаг хүүхдүүд хүмүүс гөгшөөд дөө баярлаа гэдэг аахгүй юу ах вэ. За тэгээд баяртай. Өнөөдөр нэг юм харуул хамарсан. Яа what? Яач хөөги ба. Энэ одоо юу вэ? За энэ ч ах вэ? Энэ хоёр хөөш махас. Чи яах гэдэг вэ? Энэ одоо яах гэдэг вэ? За тэгээд ямар ч тач энэ удаагийн бичлэг дуусла. Бичлэг таалагдсан бол лайк, subscribe дараа тажууд нь хонхон дээр дарахаа битгий мартаарай. Тэгээд дараагийн шинэ бичлэгүүдээр уулзцгаая. Баяртай. Жинкнээсээ баяртай. Бид дараагийн бичлэгээр уулзсан заяа баяртай хайртай шүү.